ч болох вэ хөдөлмөр эхлэлтийн сан дээр? Энэ чинь өндөр бас гадаадын ажилчдыг бас дэмжсэн ийм сан байна гэсник олон улсын байгууллагууд маань бас дүгнээд уулзаад ингэлтэр бас хэлж байгаа юм. Зөвхөн одоо гаднаас орж ирж байгаа ажилчтаас энэ санхүүжилтийг бол бий болгодог. А тэгвэл өөрснөө дотоодын их үүсвэр, олон улсын байгууллага, за мөн энэ одоо хөдөлмөр эрхлэлтийн сан дээр ямар их үүсвэрүүд бас байж болох вэ? А энийг бас дотоодын их үүсвэр буюу одоо энэ сангийн яамтай ярилцаж энэ их үүсвэрийг бий болгох боломжууд бол байна уу? А гуравдугаарт нь бол энэ бичил одоо бизнес эрхлэгчдийг бид нар бол бас дэмжиж байгаа. А тэр жижиг дунд ажлын байрыг бий болгох тэр хуулийн төслийн бас санаачлагчдын нэгэн хувьд бол энэ бичил нь бол хөдөлмөр нийгэм хамгааллын яамн дээр үлдчихэд, а жижиг дунд нь бол одоо хүнс хөдөө аж ахуйн яамн дээр байгаа. А гэхдээ бичил дээрээ бас ингэж орхигдуулахгүй анхаарал хандуулахын тулд энэ хөдөлмөр эрхлэлтийн санг яаж нэмэгдүүлж болох боломж гарцууд байна, энэ дээр одоо ямар санаа санаачлагтай ажиллаж байна гэсэн энэ асуултууд байна. За дараагийн нэг асуулт нь одоо эрүүл мэндийн яамны энэ судамж юмц дараа асууж байна. Эрүүл Монгол хөтөлбөр бол хэрэгжсэн. Энэ бол бас үрдөнгөө гаргасан. Өнөөдөр эмнэлгийн байгууллагууд болон эмчлэгчнэр ялангуяа хавдар судлалынхан бас хэлж байгаа. Энэ хөтөлбөрийн үрдүнд бол үнэхээр одоо бас өвчлөл багассан, мөн ачаалал буурсан, иргэдийн одоо өөрснөө бас энэ хөтөлбөрийн дагуу хэрэгжснээр бол бас эрүүл мэндэд анхаарах хандлага нь бол өөрчлөгдсөн. За мөн C вирустай бол бас C вирусыг бол эмчлэх тал дээр бол бас энэ эмнэлэг, за эмчлэгч гэсэн айгүй санаа санаачлагтайгаар ажиллаж дэлхий дахина байгаа энэ тэргүүн зэргийн энэ эм бол одоо Монгол улсад орж ирж бол үнэхээр сайн үр дүнгээ үзүүлсэн гэдэг ингэж. Тэгвэл энэ өнөөдөр яагаад энэ одоо үндсэн чиглэл дээр ахад чаашаа үргэлжилж байхгүй байна вэ? Энэ чинь бас тийм амархан ингээд зогсчих бас болж байгаа юм уу? А тэгвэл үүний дараагийн бас илүү одоо бас анхаарах зүйл бол илүү одоо бид нар сэлдэж штэ. Хатуу үйлчилгээтэй гэдэг Б вирус дээр яг хөө эм тарай нь бол дэлхийд тахна гараагүй байгаа. А гэхдээ энийг бас үргэлжлүүлээд энэ илэгний хатуурал болох одоо энэ вирустай тэмцэх энэ хөтөлбөрүүдийг бас ягаад та нар дэвшүүлж бас оруулж ирээгүй байна? Энэ бол үндсэн чиглэл дээр бас харагдахгүй байна гэдэг. За тэгээд эрүүл мэндийн бас энэ ажиллаад ажиллаж байгаа энэ шин залуу бол ус учингээс асууж байна. Ер нь та нар бас энэ дэлхийд тахна хүлэн зөвшөөрөгдөөд байгаа энэ олон сая тэрбум хүнтэй энэ одоо газруудын энэ хамгийн сайн чанарын эм тариаг нэвтрүүлээч. Өвчтөн хэрэглээлээдэг үн хямдыг хараад хэрэглээлээдэг сэгтгчгүй босдогчгүй. За тэгээд тэрийг одоо зөвшөөрлийн олгоогүй байвал одоо гаднаас ч гэсэн иргэд өөрснөө оруулж ир. Заавал энийг одоо эрүүл мэндийн даатгал дээр ачаал болгохгүй. А иргэд өөрснөө энэ хэрэглэгч зөвшөөрлүүдийн одоо энэ яам маань өөрөө ингээд олгочих юм бол тэрийгээ оруулж ирээд бас хэрэглэх боломжууд нь бас байна шүү дээ. Өнөөдөр эрүүл мэндийн салбар маань бас дэлхийд тахна бас нилээ одоо тэргүүлэх чиглэлд олонний анхаарлын хувьд бол бас хөгжиж байгаа. Энэ сайн чанарын үйлчилгээ, сайн оншилгоо, аппаратур, сайн эм тариатай байгаад ингэх юм бол эргээд гарах одоо ачааллууд нь бол бүгд бол бас танаа дээр бол бас багасад явчихжээ шүү дээ гэсэн ийм одоо санал асуулга байна. За. За. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн их үүсвэрийг өөр ямар их үүсвэрээс авч болох вэ гэдэг асуулт. Өнөр баяр дараг хариулъя. Дараа нь Содном жамц дараа хариулна. За, өндөр магшны асуултанд хариулъя. За, өндөр магшнтэй бол одоо ер нь санал нэг байна. Хөдөлмөр эрхлэлийг дэмжих сан бол зөвхөн ажлын байрны төлбөрөөс бол одоо үндсэндээ бүрдэж байгаа. За, өнгөрсөн жил ихэд бол 20 орчим тэрбум төгрөг ажлын байрны төлбөрөөс хөдөлмөр эрхлэлийг дэмжих сан төлөрсөн. За, энэ төлөрсөн мөнгийг бол одоо бид нэр хөдөлмөр эрхлэлийг дэмжихэд нь буцаагаад зарцуулж байгаа. За, энэ жилээс эхлээд юу хөдөлмөр эрхлэлийг ажлын байрны төлбөрөөс гадна бас нөгөө жижиг зээлийн хүүнээс бол одоо бас бага хэмжээний мөнгө орж байгаа. За, энэ жилээс эхлээд бид нэр Дэлхийн банкны хөдөлмөр эрхлэлийг дэмжих төслөөс бол 24 төгрөгийн их үсвэрийг бол хөдөлмөр эрхлэлийг дэмжих сан дээр бол бүрдүүлж өгж байгаа. Цаашдаа энэ бусад улс орнуудын жишгийн дагуу улсын төсвөөс бас
тодорхой хэмжээний мөнгө тавьбал за энэ хөдөлмөр хөлтийг дэмжих энэ үйл ажиллагаан дээр одоо бас тодорхой хэмжээний ахис дэвшил бол бий болно гэж үзэж байгаа. За манай хөдөлмөр хөлтийг дэмжих сангаас бол одоо бичил жижиг аж ахуйн нэгжүүдд бол одоо жил болгоно 20 орчим төгрөгийн зээл өгдөг. За иргэнд бол нэг 10 хүртэл сая төгрөгийн. За аж ахуйн нэгжид бол нэг 20 хүртэл сая төгрөгийн зээлийг бол банкудаар дамжуулж бол олгодог. За энэ зээл одоо энэ жил ч гэсэн одоо бас үргэлжлүүлж хэрэгжнэ гэж бодож байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За садны чимц зэрэг. За ондор максимтай санал нэг байна. Энэ эрүүл мэндийн яам өнгөрсөн жил зохион байгуулсан эрүүл Монгол хүн хөтөлбөр бол их амжилттай хэрэгжсэн, их үр дүнтэй хөтөлбөр. За энэ дээр 2019 оны үндсэн чиглэлд эрүүл мэндийн яамнаас бол 16 чиглэл зорилт сангийн яамд санал оруулсан байгаа. За сангийн яам маань нэгтгэхэд хооронд нь нийлүүлэх замаар энэ 16 саналыг 6 болгож үндсэн чиглэлийн төсөл дээр одоо явж байна. Үүн дээр Эрүүл Монгол хүн хөтөлбөртэй холбоотой 2 залт явж байгаа. Халдвар тус өвчнөс урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх эмчилгээ онцлогооны чанарыг сайжруулах гэдэг. Энэ дээр үндсэн чиглэлдэр нэг 4.6 тэрбум төгрөгийн төсөв. За зөвхөн тохиолдох халдвар өвчны тандалт сэргийлтийг сайжруулах, өвчны тохиолдлыг бууруулах гэсэн залт орсон байгаа. Энэ дээр улсын зөвсөөс нэг 13.7 тэрбум төгрөг төсөвлөд 9 дүүрэг 21 аймагт хэрэгжүүлнэ гэсэн юм зорилттой явж байна. Тэгэхээр үндсэн чиглэлд Эрүүл Монгол хүний хөтөлбөрийг хэрэгжүүлэхтэй холбоотой бас тодорхой залтууд байгаа гэж хэлж байна. За болгон төлөө дарга нэмэлт тодруулга өгье. Болгон төлөө сайд. За жижигдэн үйлдвэрлэлийг дэмжих дээр гадаадын зээл тусламжаар явж байгаа төслүүдийн талаар бас танилцуулъя. Нэгдүгürt Японы санхүүжилттэйгээр Японы засгийн газрын хөнгөлөлттэй зээлэр за жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, байгаль орчныг хамгаалах хоёр шат үе шаттай зээлгээд ийм оо зээл бол хэрэгжиж байна. Төслийн хүрээнд бол 2017 оны байдлаар бол 781 аж ахуйн нэгжид бол нийтдээ 263.7 тэрбум төгрөгийн урт хугацаат хөнгөлөлттэй зээл олгосон бөгөөд 10,000 гаруй ажлын байрыг шинээр бий болгосон гэсэн тайлан мэдээлэл бидэрт ирүүлсэн байна. За зээлийн хөрөнгө үйлдвэрлэл бол 2017 оны байдлаар 145.6 тэрбум төгрөг байгаа. Энэхүү зээлийн хөрөнгө эргэн төлөлтөөс бол жилд нэг 24-25 тэрбум төгрөгийг зээлийг бол санхүүжүүлэх бол боломжтой ийм төсөл байгаа. За Азийн өвчин банкны хөдөө аж ахуй хөдөөгийн хөгжил төсөл гэдээ бас төслийн хүрээнд болохоор нэмэн үртгийн сүлжээг хөгжүүлэх зээлийн зорилтоор 41.3 сая долларыг бол за зарцуулахаар байна. За мөн Азийн өвчин банкны зээлийн батлан даалтын тогтолцоог дэмжих замаар эдийн засгийг бол төрөлжүүлэх юм ажлын байрыг нэмэгдүүлэхээр ялангуяа манай жижиг дунд аж ахуй нэгжүүд бол зээлийн батлан даалтаа гаргаж чаддгүй. За энэ үн дээр бол дэмжих зорилгоор бас энэ төсөл хэрэгжиж байгаа. Мөн Дэлхийн банкны санхүүжилттэйгээр экспортыг дэмжих төсөл гээд экспорт нь бараа бүтээгдэхүүнээ гаргаж байгаа. Аж ахуй нэгжүүдэд зөвлөгөө, тусламж, дэмжлэг олгох мөн 100,000 доллар хүртэл буцалгуу тусламж олохоор ийм мөнгө төсөлөл явж байгаа. Үндсэн чиглэлд бол ерөнхийдөө бол 2018-19 оноос одоо ирэх оноос шинээр тусгах ийм арга хэмжээнүүд бол ордог. Урсгал юмнууд бол үндсэн чиглэлдөр тусгахгүй явна гэсэн. А тэгэхээр нөгөө номын сан дээр яагаад тусахгүй байна гэхээр энэ угаасаа төсөвдөр ингээд тусаад явж байгаа арга хэмжээнүүд он дараалаад соёлын төвүүд аймагуудын соёлын төвүүд болохоор шинээр тусгаж байгаа учраас үндсэн чиглэлээр тусагдаад явна гэсэн. А төв номын сангийн хувьд бол яг түрүүний хэлсэнчлэн удаашралтай байгаа. Бид нэр компанитай бас энэ асуудлыг ярьж байгаа. Санхүүжилттэй авж байгаа мөртлөө удаашралтай байгаад байна гэдэг асуудлыг бид нар бас. За мөнгө цэцэг